Даваа даваад нэг газар нэг колог гэх ойрхон баа болоо. Энэ одоо бензин дуусах чадах уу? Чи ямар хариуцлага вэ? Йоо, яага. Бүр санаа зовоод байна. Явж амаа. Би ямар юм амар санаа заа. Шууд ярихад бол хоолой хүмүүс сонсож. За, бид нар яг Уула группийнхаа анхны контентыг хийж जैन. Тэгээд Булхан аймгийн сайхан суманд очиж ер нь яг та нар яг уудаг айраг хэрхэн бүтдэг, тэнд ямар их хөдөлмөр шингэдэг, яг юу юу болдог талаар яг танилцуулмаар байгаа. Тэгээд яг одоо л Архангай аймгийн Үлзий цуман дээр ирсэн, бензин авах гэж зогсож байна. Тэгээд хотоос гарахад маш бороо оржсэн боловч одоо амар гоё цэлмэг байна. Тэгээд энэ болохоор ингээд хөдөө байдаг. Бензин колонкууд нэг иймэрхүү байдаг. Хөдөөний хүмүүс болохоор ер нь нүгээр явдаг. Бүгдээрээ баг нэг нэг мотоциклтай байдаг. Тэгээд одоо удахгүй Булган руу гоо сайхан сум руу очих гэж байна. Шууд тасав. Айраг хэрхэн бүтдэг талаар газар дээр нь чи дугаарлаа. Айраг яг яаж бүтдэг талаар газар дээрээс нь харуулах гад ирсэн байна. Тэгээд энд одоо яг удахгүй унаг тамгалах үйл ажиллагаа болох гэж байна. Тэгээд унагийг болохоор ер нь сайн өдөр харж агаад тэгээд хамгаалдаг. Тэгээд айл болгон өөрсдийн гэсэн тэмдэгтэй тэгээд тэрүүгээрээ хамгаалт юм байна. Тэгээд бид нэр аягүй азтай байлаа. Яг ирээл одоо бараг хэдхэн цагийн дараа хамгаалах чинь бид нар өглөө 6:30-аас хотоос гарсан. 12 цаг 40 минутанд Булган аймгийн Сайхан сумын Батэрдэн гэдэг айлынд ирсэн байна. За тэгээд бидний ууж байгаа нэг аяга, нэг хул айраг ямар их хөдөлмөр, ямар их хүмүүсийн хүчин сэтгэлээр бүтдгийг үзүүлэх гэж ер нь Уулагийнхаа энэ контентыг хийж байгаа. Тэгээд уух соёлыг түгээх учраас Монголынхаа энэ уламжлалт айрагны соёл, айрагтай холбоотой дагалдах тийм монгол соёлоодыг ер нь олон хүмүүс, зөвхөн монголчууд гэлтгүй олон хүмүүс таниулах гэж одоо хийж जैन. Тэгээд удахгүй илүү гой гой юмнуудыг ингээ харуулах болно. Нөгөөд маань гүндэ гарсан юм те. За за хүлээж. Сайн гарсан юм уу? Тэгш. Нэг 20 10 20 минут болно. Тэнд тэнд ингээ гүүгээ яриад, гүүгээ сагаад тэгээд айргаа хийдэг. Тэгээд тэрийг ер нь үзүүлнэ. Яг одоо ирсэн байгаа учраас бэлэг мэлгээ бэлдээл чи. Монголд ер нь тэгээд хөдөө айл майлд ирэхдээ бэлэг авчирдаг. Тэгээд бэлгээ бэлтэж байна. Хэрэгтэй юмнуудыг ер нь авчирдаг гэсэн үг. Нойлын цаас гэсэн. Тэ байна. Аа. За. Чамсан том тор байдаг. А энэ үргэлж. Тийм ийм голтой юмгүй нойлын цаас хийж байгаа юм. Танаа Дуулсан уу? А? Нойлосоос дуулсан уу? Дуулалгүй л яах вэ? Хотоор чинь тэгээд Чи мартаад бүр ороо. Тэгээ нямагч энд нь нэг юм хин давсан юм байна. Бидний хүүхдээ. Энэ нөхч. Гага аяганда. Чи гой хоолоо идэрээ. За яа. Сүлд ингээд хэцүү юм. Жохон хэцүү. Тэгж гараа машин машин руу буу. Бүх хүний хүүхдээ авч ирсэн. Цэрэн давгүй байхгүй. Тэгээд удаахаа дэмбэддэг Тэр хүмүүс. балтгүй. Бас та дуудах. Өөр нэг байж таа. Тий. Тэр хэсгийг бичмээрээ бас нэг юм гоё дуулдаг хүн. Уржигдар ороо ирсэн бол ёстой. Айгүй гоё юм бэ дээр. Дуудаад бүр. Би бүр өөрөө айгүй завгүй. Тэгээ хуруугаар уулаа тийм ээ. Хуруутхыгаа бол би өөрөө өстой хурж байгаа. Өөрөө ажид юм. Өстой нэрээ. Тосоо чи хөдөөнийх нэг ингэж хожид ингэж харуулах юм уу те? Одоо өстой Сувдаач нар дээлдэхгүй явчихсан. Дахиад нэг хоёр хүн хэрэгтэй. Өнөө тамуулахад Хотод жоох. Өдөртөө даалгачих. өнөө тамуулахад энэ гунаа чи өнөө тамуулахад туслаарай. Тэгээд Бид нар Тийш юм юм авч өгөөд те. одоо авч өгч юм байхгүй. Чи ихтгэл чих чи дандаа унтахтаа мавцлах байх. Эднээс бараг давчихлаа. Наач та хамгийн ганган готалтай. Манай бензин тамгат. Бенз. Тэ. Тэ. Тийм. Эднийх бол айл болгон өөр өөр юм тэмдгээр адуугаа хамгаалдаг. Тэгээд энэ удаа болохоор унганууд даагнараа өөрсдийнхөө бенз одоо маш бенз машин шиг тийм тэмдгээр бүгдийг хамгаалах юм байна. Тэгэж нэг өөрсдийнхөө адуу малыг ялгадаг. Тэгээд яг энэ хэсэгт нь болохоор үсийн айгу багасгаж байгаа. Тэгээ заавал хамгаалт юм байна. Тэр унтж байгаагүй карта. Яг нэг юм мүүд өгдөө шүү дээ. Гоё. Тэр юу ч бодохгүй. Одоо тийм ер нь хөдөөний айлууд болохоор бараг адуугаа унахаа болцсон, дандаа мотоциклтэй явд юм бэлээ. Тэгээд бид нар энэ удаахын болохоор морь унж үзэх гэсэн бараг номхон морь байхаа болцсон гэсэн. Ер нь тийм хөдөөний айлууд тиймэрхүү болсон. Манай Монгол. Манай монголчууд чи эрт дээр үесээ нүүдэлч ард түмэн. Тэрний гол нэг салшгүй зүйл нь бол адуу байгаа. А тэгэхээр манайхан чи адуу гүүгээ барихтаа туулаа өдөр нь бариад бар өдөр нь тавьдаг байгаа. Бар өдөрт тавина гэдэг чинь нөгөө эрэмгийн хүчтэй байхын шинж тэмдэг. Тэгээ унгаа бар өдөрт тамгалаад нэг ёсондоо одоо манай өмчний адуу боллоо гэсэн утгаараа тэгээ тамгалдаг байгаа. Тамга эхлээ сайхан улаасгаж ягаад тэгээ унгануудаа тамгалаад тэгээд хамгийн сүүлд нь айрагндаа хийгээл хүн болгон тэр тамгалтай дүүрсэн айрагндаа дүүрсэн тамган дээрээс юугаа тамганыхаа айргийг амсдаг. Аа тэгээд сайхан зэлээ тойр сууж байгаа дуулж хуурч найрлаад тэгээд гэртээ ордог байгаа. Өмнөөс нь бүр юу ярьсан. Тэгээ эхнийхээгээ холох очсон байгаа. Тамганы айраг байлаа. Тамганы 100 тат нь тамганы айраг уuna. Тэгээд найрыг Би ер нь түрүү жил танаад ирж л айраг уулзсан гэсэн шүү дээ. Одоо аюул санах юм а тий. Тийм бүр одоо. Айрч суудаа гэд нэр өгөөч. Хурууч нь найгуу. Дийлдэхгүй. Би бүр тэр зад зад. Суудаад ажигцсан. Суудаад хийгээд. Суудаа муудаа. Тэгсэн нэг үнэн туглаа. Бас усыг гээд. Ярма. Танаас нээж сая ирсэн шүү дээ. Сая ирээд. Сая ирээд явсан шүү. Үүнийг байх туу. Та ирсэн шүү Энэ дээ. эдийг хат ирсэн. Та нар ихдээ дуулах. За энэ дуулах чааш. Яаж болмоор байна? За бүшгүй наадхаа нэг залгилчих. Тэгээ наагаа. Дамдан бооцоо. Алтан дэлхий дүрийн бүэтэй хамт заяасаа. Ангэр урга шимүүлэн өсгөх буянтай төрсөн. Атар хэрийн анхилм цэцгийн үнэр шингэсэн. Алиа хөрхөн үрийнхээ дунд сэтгэл баяссан. Залуу ч явсан, сайхан ч явсан миний ээж. Зөн олонныхоо хайрыг татсан миний ээж. Нохой өдөр үед нохой чи их зөөлхөн шүү дээ хүнтэй. Аа тэгээд тэр өдөр унгуй уяхаар тэр адуу их зөөлхөн байдаг. Аа нөгөө бар өдөр тамгална гэхээр энийг бүрэн бүтэн байлгах. Тийм болохоор нөгөө нэг бар шиг хүчтэй байгаарэ гэж тэр өдөр нь тамгалж олон төмөн нутаг орноороо ингэж гол усаараа баярлж тэрнийхээ баярыг хийдэг байхгүй юу? Хөдөөнийх нь шууд нэгэрт босдог. Би ч яах вэ бас дундчлаа. Өглөө 7 гэж босоод адуунтаа яваал нэг 8 гээл адуугаа услаад зэлэн дээрээ авчив гүүгөө ичээл нэг 9 гээл гүүндээ гардаг. Тэгээд гүүгөө ичээд ороод ээж хоёрт үнээ туулын үнийг нь эвлэгж өгөөл. Тэгээд ерөөсөө гэрт ороод бэж итэл гүүний цаг болчихно. Эргээл хонь малдаа яваад хурж иртэл гүүний цаг болчихно. Тэгээ ер нь тэгээд зуны үлрэлт ер нь гүүнээс сална гэж байхгүй тий. Тэгээ өглөөс орой болтол гүүгээс хаагаал орой нэг хэсэг сайхан амарч яваал. Тэгэл явчин да. 20 гаруй саагаал орно. Тэгээ өдөртөө нэг өглөөс орой болтол гүүгээ тавихтаа саах нэг 140 50 саагаал. Тэгэл маргааш хайрыг бэлтгэж яах гэсэн үг. Өнөөдөртөө ингээд саасан сум нь бүлээд маргааш өглөө задлж уудаг болохоор тэр айлын юу н хийх арга барил гэж байдаг юм шүү. Тэгээ тэр айлын арга бариллаас хамаарат айрын янз янз амттай. Бас нөгөө айраг чинь хаалн хөрн бас жоох хүүхч шүү дээ. Тэгээ тэрэнд нь бас арчилгаа ихтэй болохоор бас тэгээд айл айлаасаа шалтгаалах тэр айрын. Мартахгүй. Хоёр хөгшин чи яв. Аа тийм үү. Ажлыг хийлээ гэсэн. Монгол хат маань нэг нь тоогоочор нэг нь гөрөөшгөр авцсан. Модераторууд байгаа ёо. Имзүү шиг бүр зуушаа гэж тоогооч зууш гэж нэр өгцөл. За одоо хөхүүр лүгээ явна. Тэнд хоёр хөхүүр байгаа. Тэгээд тэнд очиж дэмбэдэн, тэнд очиж хуруудна. Яг уламжлалт хөхүүр ямар байдгийг харуулна. Тэгээд одоо өдөө ахыг аваад явлаа. Сайхан амарч гэнэ үү? Нэг зангаа хөргөцөө буруу харж байдаг. За зочин ирлээ. Өрнөх ах бах та тий. Энэ нас бас. Биш үү. Та бүр мотоциклийн дугаар нь таних уу? Үгүй ирж штэ яг нэг хүн. Үнэ баар. Мөн л. Түрүү ярьсан юм чинь тий. За. Оосно. Өдөө төгөө нэг дэмбэдэндээ. Тэгээ дэмбэдэ бүгдээрээ. Тий. За, сайн байна уу? Арай биш. За, хаагур яад нь энэ цаа. Тэгсэн чинь Энд ч цааш нь тавьчихсан. Тань тийм ээ хэрэг одоо хүн их байсан. Энэ юунд ирсэн. Намарч байна. Сайхан таттай сайхан намарч Сайхан татаа сайхан намарч гэнэ үү. Хөхүүрэнд ер нь хэдэн литр багтдаг вэ ариг? Энэ ханд 100 гаруй 100 гаруй л байгаа. Тэн 120 130. Хэдэн өдөр ер нь бүлжиж ариг хөхүүрнээсээ гарах уу? Хэдэн цаг ч юм уу? Аа яхаа тэ. Манай сайхан хамттай бүгдээр л даараг мэднэ. Нэг 2 цаг маг бүлдэг тэгээд зарим нь яг нэг шалахгүй. Цаг маг бүлээ тэгээд. Хоноол өглөө. Тэгээ одоо их Чирдээ өргөдөл хөхүр задлах ёстой. мундаг. Тэгж л хэлээ. Өмнө намар тийм ээ. Зэнэн Ер нь хичнээн литр ариг Уг нь хэсэг нь яг нэг бэлтэж байна. 5 6 цаг. Гүйцэн тий. Өдрийн 80 саана. тий. Манайх ч яг тэгээ өөртөө даруулаа саана. Тэгэл өдөрт тэгэл гоё эргэл маргааш нь 80 литр арга тасна. Самаа эргээл яг ижил. Өдөр тэгвэл 80 90-ээр эргэлддэг юм биш тий? Сайн саав 100 мөн саа. Их гүтээ болоод бол зөндөө саана л да. Тааруул саагаад байгаа болохоор яг зүгэн саагаад. Өдөрт тэгэхээр чинь хэдэн удаа гүүгээ саадаг лээ? 5-аас 6 удаа саадаг юм. Тий. Нэг саахад ойролцоогоор нэг гүнээс хэр их саан гарах уу? За янз бүртэй 5. Манайх нэг 20 литр ч гарна. 20 литрийг саачдаг саамд бол а гүүгүүнээс болно л доо. 2 цаг. Явцсан уу? Аргасан. Үгүй юу? Өсөлтгөө. Гүн хөргөө бас хургаа ядарчихсан. Эргээд энд нэг хүүхэд энийг хүлээд байж явах хэрэгтэй байхгүй юу? Гүүгээ саагаа ороод Тийм биш самаа те. ихэд энийг хүүхэд хүлжлээ. Тэгээд чи гүүндээ гарчаа орж ингээд хүүхэд маань хүлжээ. Тэгээд өөрөө эргээд саасан самаа хийгээд хүлжээ. Тэг 100 болохоор хүүхдүүд чинь байгаа болохоор тусалж байгаа юм байна тий? Хүүхдүүд байгаа болохоор тусалж байна. Тэгээд хүүхдүүд одоо сүүл үеийнхэн чинь сайхан цамцаан бүлүүр гарчихсан. Бас хүүхдүүдийн гар амраагаад Тийм тий? бас амар болсон шүү дээ. Энэ хөхүүрээ та өөрөө хийсэн юм уу? Өөрөө хийсэн. Яаж хийдэм бол? Үхрийнхээ ширээ, эцснийхээ үхрийн ширээг яг ингээд сайхан үсийг ингэж аваад тэгээд эсгээл тэгэл энд нь даавуу хавчуулаад ойчдөг. Вау. Ингээд нэг Тэгээ гойчихгүй. Даавуу хавчуулаад ойчсон болохоор хэр удаа хэрэглэх үү нэг бүлүүрээ? энэ одоо 6 мургаан жил болцсон шүү энэ хөр. Оо, Энэ нь бол одоо 4 жил болцсон. Арай жоохон сүлт хийсэн. Тэгээ энэ ингээ хэвээр зам болгон юу яагаад дэвтэгээл тэгээд эргээгээд аргаа чинь одоо ингээд бид нар гүүгээ тавихаараа энийг султгаж аваад тэгэл хатчих штеп. Тэгээд тойтон жилийн усан дэвтэгээл эргээд хийчихнэ. Тэгээ ингээл өөр өдөө аваад ингээ өнгө ороод тийм байх тий. Харин дотроо бүр гоё нийл тос мос нэ штэ. тэгэл айрыг эсэж байгаа юм тий. Тийм байна. Та өөрөө хийсэн юм уу тий? Өөрөө хийсэн. Өстө тэгэж энэ сүүл нь юм уу? Оо, сүүл нь гэж. Ингээд бөхтрөөл энэ сүүл нь энэ ингээд А тэгэл тийм Үзүүний биш хоёр тий. гол эмрүүг орж ирэл. Өө бүр ямар тай эсгэж нэг их хаягдл гарахгүй юм байна тий. Гарахгүй ингээ хээл нөгөөд ингэж эсэхтэй жоохон ингээ хээл тал нь гарчин. Тэгэл ингээ зооноор ингээ давж орчих. Жижигхэн энэ яг суваа үнэний ширээр хийсэн болох. Жижигхэн байна тий. Жижигтэр байгаа. Тэгээ том 90 үхрийн ширээр хийвэл бүр том болно. Энэ хэдэн литр юм бэ? Энэ жижиг нь 120, энэ 130. Тийм ингээ 200 хэдэн литр байгаа юм биш тий. Та тэ ганцаа одоо 30-аад үнэгээ ганцаараа саах юм уу? Өдөртөө. Өөрөө саагаад Хэдэн цагийн зайтай саадаг лээ? Цаг 30 цаг 30. Цаг 30 бол гарна. Гүгэ барьснаас хойш те. Би нэг бүлээд үзчих болох уу? Биш яа Бас ингэсэж байна. За. Тэгээ доошоо говчтэй юм байна те. Говчтэй. За. Цаг ингэн гэвэл чанга юм байна те. Биш үү? Биш үү? За та а бас чимээгээр нэ. Чимээг нь. Оо нөөрөө нэ. Нэг хоёр. Нэг хоёр. Одоо чинь шууд самаа хийгээл тэгэл эсэг нь усмас мөнгөгүй шүү дээ тий. Тэстэ булчинтай болох юм байна. Ингээд нэг цагийн турш ингэдэм биш. Бүлдэм байна. Одоо ой амар хөөсөрч тараа. Энийг хардаагүй. Хөө энэ энэ саяхан хийсэн юм уу? Оо хөөрч штэ. Үнэ гастэй. Хөөх ингэж бүр ингэж гарч ирсэн юм шүү дээ. Ингээ хөөсөрж байгаа нь сайн гэсэн үг үү ямар юу гэсэн үг вэ? Хөөсөрхөөрөө жоохон айр хөрсөн гэсэн үг. Жоохон ойр түүх болохоор айр хөрөөд хөрөөрөө ингээд хөөсрөд. Одоо хэдэн сар хүртэлгүйгээ барих уу? Одоо манайх 9 сарын 20 хүртэл ял тавина да. Унах тамуулах хүртлээ. Унах тамуулах хүртлээ. Тэгэл тэрнээс хойш тавьчих уу те. Хавар ер нь хэдээр эхэлтэй? 100 ч юм уу? Шууд яах вэ? Тэгэл хөрөнгө анх гайгүй шиг өтэйхэн ороод унах унгаа жоохон томруулна. Унгаа сайхан томроод ирэхээр жигдэр дэр уучна шүү дээ. Наадмаас усын наадмаас өмнө л уяна. 6 сарын 20 тэгээд ер нь өчтдөг да. Одоо тэгээ нэг юм байна. Найдаж аяа. Сайта. Та нартай адилхан нөгөө хагасаа тийм бэ зураг болох хэцүү. За. Урвагна бимүхэр долоон тавтай тавр долоон тавр тэмбэ тавпала урвагна урватар таврэг тавтай тавтай тавр тэмбэ зургаа долоон тавр тэмүхэ арваргандэ арваранд долоон тавр тэмбэ тэрвөтэр урварган хоёрвала нэгтэгэндэ тавтай тавр тавтай тавр тэмбэ сайн байна долоон тавр тэмүхэ гуравтайгандэ тавтай тавр тавтай тавр зургаагн тавпана тавтайгандэ тавтай тавр тавтай тавр тэмбэ долоого зургаагн долоодэр долоогонд хоёроор гэн гурван гэн тэмбэ мэнэго хоёроор гэн ажиллаа. Тэгээд энэ сайн юм биш үү? Яа. Хідээр хоцсон бэ харцаа? Хинт очихоор яа дээ? Гөө дөрөв 4 5 5 дээр хождог байхгүй. 3 дарж байгаа талаа мэдээ 5 дахь дээр хожно. 5 таагаад 5 хурууныхаа 5. Эмбэ манхаа зургааг нь тэймөөхө таллаг нь зургааг нь зургааг нь дэмбэ тэймөөхө тавтай тавгар тэрдүүхө хоёртайг нь хоёроор сайн нэг гэж яхна чи. Хүшээ. Та нүг тавтай тавгар гэд хоёулаа ижилхэн тав гаргаад ахаар Дундаа болчихсон. Дундаа хоёул авахгүй. Аа харин тэгээд байгаа юм байна те. Энэ тэр юус 10% дотор л гүйн шүү дээ. Дэмбэ тэймөөхө зургааг нь мөндөө хоёртайг нь долоон тавгар хаттайг нь дэмбэ тэймөөхө зургааг нь мөндөө дөрөвтэй. Аа. Дахиад Сайн шууд. дахиад хэлж байна. За дийдгүй. Та. Дэлгүй. Наад сайн шүү. Би садаа булганд нэг төрүүлсэн юм байна. Гоо яг үнэн сайн сайн. Тэр булганы нэг нааланд нэг төрүүлсэн. Тийм үү? Дөрөөр гинэ гурван Тама гинэ зурга гинэ золоо гинэ. За за. За хожигдсон хожигдсон. Ариг бан угаарай айтай бан унжорай асал бан имэлэрэй ах дүү нараар минь ороорой мандах нарнаар муугаарай манай голоор ачлаарай манарат байна унжоорой марлин гяланаар мордоорой. За чүгэд нэргүй хожигдж ирсэн. Эхнэр нь ардынхаа нэргүй. Нэргүй мөргөө хожигдчих яриа. Наймаар гинэ гурван таваар гинэ гурван гинэ хоёроор гинэ дэмбэ Хоёроор үзнэ болцсон шүү. Тав. Аа за. За. Одоо хэн хэн таасан таасан очих гээд байна даа. Хинтэ тундар байсан хэцүү байх. Тэргүй байхгүй. Дэмбэ мананхөө. Тавгаар Тавгаар биш шүү дээ. Долоо үстэй. Тавгаар тавгаар. Зургаа гинэ зургаа шүү дээ. Чи байдаг дахиад аяа эхлэхгүй юм чи. Харин би яг нөө нэг химнэл талтай Гэтэ чи байна. ерөөс юм алдчихгүй. Тийм үү? Тэгээ ингээд адангуудаа эргээд Чи өөрөө юугаа алдаад байгаа байхгүй. За судаг Үгүй. Цааны тоог буруу хэлээд. аль тань Харин тийм би өөрийнхөө тоог бодохгүй Үгүй үгүй. ингэчээд 8 гэдэг. Нэг 8 гэхэр чи тэр хүн 8 өөрөө орохгүй ч дээ. Чи яа дөрөв мах. Дөрөв гэж өөрөө дөрөв би хоёр сурах юм гэж байна. үлдээн тий. Сурч байгаа. Чи сайн байна. Сурчин. Дэмбэ ч амархан. Ирээдүй байх. Хэлгийнхтэй нэг хурд. Хэлгийнхээ чи. Хоёр шүү. Одоо хуруу. За би чадлаа. Бүгдээ ороод Амьдрал анх удаа дэмбэдэд бас тий туллаа ш тойлаа тий ханаагаа. Хотын урагш гаргаж шүү. Бүгдээ ороод шал амархан байдаг гэсэн юм да. Эргээ. Хай! За зөв. За зөв. А тэгсэн. Хоёр шүү. Тэгээ хожиг биш та. Эзэн. Хожгүй яа чи юм гаргаад ингэсэн чи. Нэг нь хожигдчихлаа. Хайр юм дорцсон сайхан бахна. Хоёр. Өө одоо танд өөсөө хонц ичээ хонц болж байгаа юм. Одоо ийш нь. Хонц ичээ нэг үс. Хот. Энэ ажуун. Тэгнэ. Энэ ажуун. Энэ ажуун. Яна. Энэ ажуун. Энэ ажуун. Тэг бахаа нэг. Хандыг одоо хэрэг. Аа дэмбэ хараад яахгүй тийм. Нэг. За нэг юм. Тайвшрээ за. Тэг тайвшир. За за. Бүгдээ ормоор. Хай! Хожигдсон уу? Хожичлаа. Ургацын төрөө шаргалдах цагаар ухал аргин чимчэнсэ Баатар төрдөг хангай минь Багаас жаргаас нутаг минь Сэвлэг хатах зодон салхитай Сэтгэл намруулсан ансын бараатай Удман түүхэндээ босох химэртэй Унган нутаг минь булган хангайлаа. Манай энэ айгүй гоё дуулдаг. Сайн дуулчих байх.